Сайн байна уу? Лавшаа брэндээс зохион байгуулж байгаа ээлтэй элгийг сэтгэлийн захидал хөтөлбөрийн хүрээнд танд ингээд сэтгэлийнхаа захидлыг илгээсэн байна. Оо, за баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Ямар гоё юм бэ. Баярлалаа. За баярлалаа. Орооч тийм дөө. Сайн байна уу миний ээжээ. Энэ захидал очих өдрийн мэнд хүргэе. Анх удаа танд захиа бичиж байна. Миний төлөө хийсэн бүх зүйлд охин баярлж талархаж явдаг юм шүү. Хайраа дутаахгүй өсгсөн болохоор охин үргэлж өөрийнхөөрөө аз жаргалтай байна. Та минь хамгийн хөөрхөн ухаалаг мундаг ээж шүү. Хайртай шүү ээждээ, хайрт охин Сэлэмгээс нь. Тандаа хэлэх мянга мянган сэтгэлийн үг байгаа ч хайртай шүү. Үргэлж хамт байгаарай. Ээжээ гээд энэ удаагийн захиагаа төгсгөе. Гурван хүн тандаа маш их хайртай шүү. Чи уншсан чи уйлчих гээд юм. Сэтгэлийн захидлаа бичсэн хүүдээ маш их баярлалаа. 5 жил охинтойгоо уулзаагүй. Тэгээд охиноо их санаж байна, хайртай шүү. Ээж нь ч гэсэн охиндоо маш их хайртай. Ийм гоё гэнэтийн сюрприз барьсанд баярлалаа. За захидал бичсэн охиндоо ээж нь ч гэсэн хайртай шүү. Ийм гоё илгээмж явуулсан Лавшаа брендийн хамт олондоо баярлалаа. Баяртай. Ээж нь ч бас охиндоо хайртай шүү.